Кафе Бинэн дэлхийн 13 хоронд 1600 гаруй салбартай кофе шопын сүлжээ бөгөөд тэр дундаа Солонгос, Америк, Хятад улсад хамгийн олон салбартай юм байна. Интерьер дизайн, засал чимэглэл, орчин нөхцөл зэргээрээ хуучны Европын кофе шопт очисон мэт сэтгэгдлийг төрүүлдгээрээ онцлогтой. Үүгээр ч дэлхийн нийтийн анхаарлыг татаж, кофений амт чанараараа үйлчлүүлэгчдийг татаж ирсэн түүхтэй. Онцлог бүтээгдэхүүнүүдээс танилцуулахад жимсэгний амт, үнрийг тэр чигээр нь хадгалсан дунд зэргийн хуралттай борлогоор хийсэн кофе, амтад титан шилато, шинхэн бэлэг вафл зэрэг юм аа. Нийтдээ 100 гаруй төрлийн амтад бүтээгдэхүүнийг санал болгохгүйс гадна улирал бүр онцлог шинэ бүтээгдэхүүнээр үйлчлүүлэгчдэд бэлэг барьж байдаг. Кафе Бин Монголия компани 2013 онд Кафе Бин кофе шопын сүлжээний Монгол дахь салбарыг нээх албан ёсны эрхийг авчээ. Манай компани ер нь 2007 оноос анх Монголын зах зээлд кофе шопын ойлголтыг анх оруулж ирж бас багагүй туршлага хоригдуулсан байсан. Ингээ 2013 оноос эхэлж Кафе Бинэгийн албан ёсны Монгол дахь төлөөлөгч болж албан ёсны франчайз өгөх эрхийг аваад ингээд одоогоор дөрөвдүг салбараа нэгэд ажиллаж байна. Манай энэ кафе Бенэ нь өөрийн ростинг хийдэг үйлдвэртэй тийм дунд зэргийн амт тийм зөөлөн амттай нийт төрлийн энэ хэн бүхний уухад нэг тийм хүндрэл гарахгүйгээр тийм сайхан амттай. Одоогоор Макс Молл худалдааны төв, Улсын их дэлгүүр, Метро Молл худалдааны төв, Ариг банк зэрэг газруудад салбараа нэгэд байна. Кафе Бинэн кофений соёлыг түгээх, их хотын завгүй иргэд, хүүхэд залуусын уулзах, чөлөө цагаа зүв боловсон өнгөрүүлэх газар байх зорилготой бөгөөд өглөөнөөс өрөө хүртэл нээлттэй ажилладаг байна. Цаашид үйлчлүүлэгчдээ улам ойртох үтнээс Улаанбаатар хотод 20 салбар нэмж нэхэр төлөвлөсөн байна. Тэдгээр салбарын дийлэнх нь франчайз хэлбрээр үйл ажиллагаагаа явуулах юм байна. Өнөөдөр Монгол дахь салбарын албан ёсны нээлтийн ажиллагаанд Солонгосын алтарч үжигчин Ким Бом хүрэлцэн иржээ.